улсын өмгөөлөгчүүд ажиллая гэж хэлсэн болсон. Ачаалал ихтэй, цалин өс багтай, томлтын зардал байхгүй, бензин ёстхоны зардал байхгүй. Үнэхээр одоо хүнд нөхцөл ажиллая гэдэг. Тийм учраас энэний цалин өсийг нэмэгдүүлэх, за томлтын зардлыг нэмэгдүүлэх, за хөдөө орон нутгад ажиллах юм болцоо боломжийг бид нэр зайлшгүй одоо бий болох хэрэгтэй. Энэ хүмүүс ч юм бол одоо ярлагдагчийг өмгөөлөхөөс гадна нэг хууль зүйн тусцаа үзүүлэх, соён гэгэрүүлэх үйл ажиллуудыг бас хөдөө орон нутгад хийчих хэрэгтэй хүмүүс. Тэгээ зардалгүйгээс болоод ингээ хийдгүү. Тэгээ аймгийн төв дээр нэг л хүн байдаг. За томоохон сумдууд гэх юм бол замын үдшигтэн мандал дээр нэг л хүн байдаг. Тийм учраас энэ хүмүүсийн цалин өгөөс холбогдох зардлуудыг бол одоо бид нэр шийдэж өгчээж энэ соён гэгэрүүлэх, хууль зүйн тусцаа үзүүлэх, энэ өмгөөллийн ажлыг хийх юм болцоо боломжоор нэгдүгээр тангаж өгөх хэрэгтэй. Тийм учраас энэ хуулийг бол дэмжиж байгаа. За асуухад нэг асуулт байж гээ. Энэ 23 дугаар зүйл дээр орсон байна л да. Аймаг нийсэн сум дүргийн засаг даргаг өмгөөлөгчийн орон байр, хүнс тээвэр, холбооны эргэслээр хангах, томилогдсон алба хаагч түүний гэр бүлийн гишүүдэд дэмжлэг үзүүлэх, за зардлыг орон нутгийн төсөвт санхүүжүүлж болно гэд. Ийм хоёр утгатай заалт ороод ирсэн байна. Тэгээ энийг нэгдүгээр одоо өөрчлөх хэрэгтэй байна. Аймаг нийслэлийн засаг дарга тэгээ энэ гэр бүлийн гишүүд нь тухайн жилийн төсөвт нь тусгаж жил жилийн зардлыг одоо суулгана гэдэг юм уу, ийм хэлбрээр оруулахгүй бол болгоно гэд оруулах юм бол ингээд нэг орон байр, тээвэр шатхууны зардал, томилтын зарлуудын ингээд суулгахгүй байх ийм одоо бас хоёр талтай юм болоод байна. Тийм учраас энэ хуулийн дээрээ тоочны тодорхой жил жилийн төсөвт нь аймаг нийслэлийн засаг дарга жил жилийн төсөвт нь суулгаж явуулна гэдэг зардлыг оруулахгүй бол сум дүүрэг бол мэдээж энэ хөрөнгийг шийдэж чадахгүй. Тийм учраас энэ асуудлыг бол цаашдаа өөрчлөх, яагаад одоо ингэж болно гэдэг үг оруулсан юм. Энэ дээр одоо нэгдүгээр нь хариулт хэлж өгөөч. За хоёрдугаар асуудал бол энэ чанарын асуудал дээр онцгой анхаарах хэрэгтэй. Үнэхээр одоо аймаг дээр очиж байгаа өмүүлэгч бол ачаалдаасаа болоод доктортой ажиллаж чадахгүй байгаа. Дээр нь төсөв одоо хөрөнгөтэй холбогдуулаад чанартай өмгөөллийн үйл ажиллагаа үзүүлж чадахгүй байж байгаа. Маш олон хүмүүс өмгөөлөлд үзүүлдэг учраас зарим хэрэгийнхээ нөхцөл байдлаар танилцахгүйгээр шүүх хуралд орж өмгөөллийн үйл ажиллагаа үзүүлж байгаа явдалч байж байгаа. Тийм учраас энэ хүний тоонд нь одоо хамруулж энэ өмгөөлөгчдөг усын өмгөөлөгчдөг нэмэгдүүлэх тал дээр нь одоо онцгой анхаарч байгаа. Сүүлийн жилүүдэд маш хэмжээний гэмт хэрэг зөрчлүүд гарч байгаа. Одоо энэ шинэ хуулиар бол ганцхан яллагдагчийг өмгөөлдөг гэсэн бол хохирогчийг өмгөөлдөг болж байгаа юм байна. Захиргааны болон иргэний эргийн тодорхой эсвүүдийг бас өмгөөлдөг болж улам удаа ачаалт нэмэгдэж байна. Тийм учраас энэ оронтой бүтцдээр нь анхаарч энэ одоо томоохон аймагуудад 2 юм уу 3 ихчдэг юм уу томоохон сумдууд дээр бас нэг өмгөөлөгч ажиллах юм болцоо боломжийг хангаж өг талаар одоо бас ямар одоо бодолтой байгаа юм бэ гэсэн ийм одоо бас асуултуудыг одоо асууж байна. За баярлалаа. За бурхуугийн дэлгэр сайхан гэж ажлын хэсгийн ахлагч асуулт дээр үлээ. За энэ нэг төвшин гишүүн дэмжиж байгаа бас талархаж байна. Энэ хөдөө орон нутгад бас засаг дарга хийж исэн улсуудын зовлонг бас сайн ойлгож байгаа. Жишээлбэл манай Наранбаатар гишүүн, нэг төвшин гишүүн дэр. Тэгэхээр зэрэг энэ яагаад бид нар энэ орон нутгийн төсөв тусгасан санхүүжүүлж болно гэж зааж өгж байгаа юм бэ гэхэл зэрэг үүрэг өгж болохгүй байгаа юм энэ хуулиар. А гэхдээ энэ нөгөө сум аймаг сум орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хурл болон одоо түүний харьяа одоо тэр засаг дарга одоо тэр хэрэгжүүлэгч хамгийн газар энэ дэр нь бол биеэ даасан төрийн үйл ажиллагааг орон нутагт хэрэгжүүлж байгаа ийм одоо төрийн захиргааны байгууллагын хувьд бол та нарын үүрэг гэж үзэж байгаа. Энэ үүргээ одоо засаг дарга одоо нэг үзмжээрээ биелүүлэх юм уу? Хэрвээ одоо иргэддээ сайн үйлчлэе гэвэл үнэхээр одоо сайн өмгөөлөгч авичи гэвэл одоо өөрөөсөө ингээд сум орон нутгийн засаг дарга нь санаачлаад иргэдийн хуралдаа оруулаад тодорхой жилийнхээ одоо төсөв зардал мөнгө суулгаад тэгээд ингээд орон байраар нь хангаад гэр бүлийн хүнийг нь бас нэг ажлын байртай болгоод ингээд дэмжиж өгвөл энэ хөдөө орон нутгад бол энэ улсын өмгөөлөгчийг байлгах боломжтой байгаа. Тэрнээс биш одоо яг одоо энэ иргэдийн хурал
хөлзүү яамнаас гэдэг юм уу төсвөлсөн энэ мөнгө төгрөг энэ хөдөө орнуудад одоо байр энэ машин тэрэг томилтын зардал өгөх ямар ч боломж байхгүй. Харин бид одоо энийг байлгахын тулд цалин мөнгийг нь одоо нэг ядаж одоо шүүх өрхөрийн дайны зинданы одоо энэ хэмжээнд авчиж байгааг одоо би дахиад хэлж байна. Гишүүд нь энэ дээр битгий амбицлаараа энэ цалин мөнгө нь маш тааруугаа. Тэгүр энэ хууль зүйн яам буюу хуулийн хэрэгжүүлж байгаа төв байгууллагын бүүрэг бол одоо аль болохоор одоо иргэдтэй энэ юуг үйлчлэгээ хүргэхийн төлөө ажиллаж байгаа. Харин орон нутгийн засаг захиргаа бол үүнийг одоо дэмжиж цаашаа явах ёстой. Тийм учраас хуулийн дээр болно гэдэг ийм зүйл залтыг хэрвээ одоо шаардлагатай одоо энийг сайн инх төвшин гишүүний томьёоснаар одоо үүрэг болгоно гэвэл одоо болдгиймгүй юм уу ямар ч юм манай мэрэгжлийн хүмүүс ус нэг энэ дээр тодорхой хариулт өгч гэж би бодож байна. Дээрэс нь өмгөөлөгчд бол хүрэлцээгүй гэдгийг ойлгож байгаа. Цаашдаа бол жил болгон 25-25-аар нэмээд явнаа. Төсөв маань ийм ээ. Өнөөдөр бол улсын хэмжээнд энэ 70 гаруй энэ өмгөөлөгчөөл одоо хэдүүлээ ямар гэсэн нэг цалин мөнгө нэмэгдүүлээд үйлчлэгээ үзүүлэх энэ болцоог нь хангаад тэгээ энэ хуулийн төслөө дэмжиж ял гэсэн ийм санаатай байгаа. Цаашаа бол энэ нэмэгдээд явах юм болцоотой юм билээ. Уул нь бол хууль зүйн сайд өнөөдөр байсан бол энд илүү сайн одоо хариулах байсан баха гэж бодож байна. За Барс өнгийн 83. За инх төвшин гүшүүний асуулт таарсан дэрч. За улсын өмгөөлөгчийн оронтойг нэмэгдүүлэх талаараас инх төвшин гүшүүн хөндлөө. За мөн цалингийн асуудлыг хөндлөө. Ер нь бол Монгол Улсын Засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг улсын хурлаас 2020 онд баталсан байгаа. Энэ Засгийн газрын мөрийн хөтөлбөрт энэ улсын өмгөөлөгчийн асуудал бол онцгой анхаарсан. Энэ улсын өмгөөлөгчийг жил болгон 25-аар 25 хүнээр бол нэмэгдүүлэх зүйтэй гэж үзэл 3 жилийн хугацаанд. За ингээд үзэхээр ер нь бол хууль зүйн дотоод хэргийн анаас судалгаа хийж үзээд улсын өмгөөлөгчийг ингээд жил болгон 25-аар нэмээд нийтдээ ер нь улсын хэмжээнд 150 улсын өмгөөлөгч ажиллахад ер нь хангалттай одоо юм одоо үйл ажиллагаагаа хүртээмж нь бол хангалттай явагдах юм байна. За ингээ 25-25-аар нэмэхдээ бид нэр хүн амын нэгтрэл аль аймаг дээр их байна? Аль аймаг дээр гимтэргийн гаралт их байна? За аль аймаг дээр тэр төлбөрийн чадваргүй иргэд одоо тэр нийгмийн даатгалын сангаасаа хараад аль аймаг дээр их байт юм бэ? Тэн дээр нь бид нэр одоо арай ихийг нэмэхээр 2-оор, 3-аар, 4-оор гэдэг ийм судалгааны үндсэн дээр Монгол Улсын Засгийн газраас энэ нэмэгдүүлэх асуудлаа шийдвэрлэнэ гэж үтсэн байгаамаа. За ингээ цалингийн асуудал нэмэгдэх асуудал дээр бол тэр энэ цалингийн асуудал нийгмийн баталгаа нэмэгдснээрээ тухайн улсын өмгөөлөгч маань нэгт доктор сурчлалтай ажиллана. Доктор сурчлалтай ажил одоо тэр юм өмгөөлөгчийн мэрэгших байдал нь илүү нэмэгдэнэ. За дээрэс нь хамгийн гол асуудлын цалин тухайн хүний цалин нэмэгдэхээсээ илүү тухайн орон нутагт байгаа Монгол улсын иргэд маань үнцүүл заасан хууль зүйн тусалцаагаа үн төлбөрийг авах тэр төлбөрийн чадваргүй иргэд маань өмгөөлүүлэх эрх нь бол хангагдаж өгөх юма гэдэгт бол хууль зүйн дотоод хэргийн амнаас онцгойлон анхаарч байгаа маа. За одоо Чинбатын ундрам гишүүн алга байна. За одоо ихэнх гишүүн Цагаан хүү Гидр бат.